ганц бас жанг хийсэн сэтгэлийн бэлэг болон чилхсээ ганд хэд. За, хинес сэтгэлийн бэлэг ирсэн гэж байна. Сэтгэлийн үг юм шиг. Эрүүл инхийн манаанд эдгээхийн чадлыг хэмжтэйгээр хуваалцаж, эзэмшсэн мэрэгжилтэд үнэн чэр зүтгэсэн эгэл даруухан энэрэнгүй үйлстэн сувлагч та өөрийнхөө жаргалыг ажигч, ажигчгүй мартаж, өрөөлийн амьдралыг үхлээс зайлуулж, тангараг өргөсөн эмчтэйгээ хамтын хаалгыг таглаж зогссөн мөнх тэнгэрийн сахиус манал бурхны элч хүн болгоны сэтгэлдээ багтаасан хүнлэг ариун цагаан өмөрхтний сувлагч та гэд бүсийн онцлог эмчилгээний төвийн дурангийн сувлагч ган туяа танд үргэлж сум орныхоо ард иргэдэд тусалж дэмждэгт тань баярлаа. Ажилд нь өндрөөс өндөр амжилт хүсье гэж чулуун хороо цум эрүүл мэндийн төвийн дарга болор туяа болон хамт олонхын зүгээс сэтгэлийн бэлэг уламжилж байна. Баярлаа. Сэтгэлийн бэлэг байлаа. Нэг хүн чи төрсөн өдрөд боддсон юм шиг. Үн сэтгэлийн бэлэг нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч Тунмал Гарден цэцгийн дэлгүүр. За хэвээ миний би 2001 онд төрлөгчээр төрлөг сумнд ажиллаж исэн. Тэр үед болортын амж бутгаж нэг анги болортын амж мэн эрхлэгчээр ингээд надыг ураад би бас өөр газраас сумнд очиж ажиллаж исэн. Миний анхны ажлын гарга эхлүүлсэн 11 жил хамт ажилласан. Хамт олон маань бэлэг гаргасан нь маш их баярлаа. Стэ гинтийн байла. Маш их баярлаа. Хамт олондоо бас ажлын өндөр амжилт хүсье. Тэгээ сум орныхаа эрүүл мэндийн мандаа үргэлж үргэлж зогсдог те. А их хүүхэд өндөр настан залуу үе бүх хүмүүсийнхаа эрүүл мэндийн мандаанд хамтаа мөр зэрэгцэн ажиллаж байгаа үе үеийн ахмадууд болон үе үеийн эмч сүлэгч нартаа ажлын өндөр амжилт хүсье. Ахмадуудаа эрүүлэг урт наслж удаан жаргахыг хүсэе гэдэг. За, чулуураа цомд хэдэн жил ажилласан бэ? Ажиллажсэн дурсамжаасаа болж. 2001 оноос 2012 он хүртэл 11 жил ажилласан. Одоо бол яг миний ажиллах үеийнхнээс бол нэг л хүн байх, хоёр л хүн байдаг. Бус нь бол тэгээд тэтэртэй гарцсан тийм байдаг. Тэгээд одоо бас яг залуучсан. Тэгмээ залуу үеийнхээ бас юм шилжсэн нарт ажлын амжилт хүсье. Маш их баярлалаа. Болортын амжилт бол багын 10 жилийн найзууд. Тэгэд найз маань нэмж болж би сувлагч болж 8 дугаар сургуулийг хойлоо бас 10 жил дээр ингэж сурч ирсэн. Тэгээд бас ажлын гараан дээр сувлаа хамтарч ажиллаж ирсэн. Найздаа ажлын өндөр амжилт хүсье. Эрүүлэг сайн сайхан хүсье. За, баярлалаа. Танд ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Хамт олон ч гэсэн маш их баярлалаа. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайр татны хүндээ бэлэг барих цэцгээ Тунмал Гарден цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.